Хүмүүс яаж хүлээж авсан бэ? Бас өөрт эвгүй байсан уу? Ста эвгүй гэдэг юм лээ нөгөө хүн өлсөж үзээгүй хүн өлсөглөн хүний зовлонг ойлгохгүй гэж яг л өөрөө өсөө усалсны дараа тэр нөгөө хими эмчилгээний хажуугаар бас өсөхгүй байна гэдэг эмэгтэй хүний хувьд гоо сайхны хувьд бас хэцүүлээд юм билээ л дээ. Шууд ажилдаа явхад бол мэдээж айгүй хэцүү учраас парик зүүхээр толгоо өвдөн халууцсан байнга малгайтай байгаа юм шиг айгүй төвхтэй байдаг ч гэдэг юм уу. Бас хүндрэлтэй юмнууд бас байдаг юм билээ. Ер нь бол хавдрын судалгаа шинжилгээ бол маш өндөр өртөгтэй байдаг. Тэр судалгаа шинжилгээний ололт амжилт гаргасан шинэ эмчилгээний арга ч гэдэг юм уу те шинэ бүх нээлтүүд бол хөгжсөн орнуудад хийгдсэн ч гэсэн тодорхой хэмжээгээр хэдэн жилийн дараа дэлхийн бүхэл хүн амын хүртэл болж олон хүмүүсийн эрүүл мэндэд хувь нэмэр болдог. Тэр үүднээсээ бас Канадад хийгдэж байгаа Канадын тэр байгууллага бол дэлхийд хавдрын чиглэлээр судалгаа шинжилгээний дэлхийн хамгийн том 5 төвийн нэг байдаг. Тэгэхээр тэнд хийгдэж байгаа ажлуудын үр дүн бас хөгжиж байгаа манах шог орны хүн амд ч гэсэн бас тодорхой хэмжээгээр нөлөөлнө гэж бодож тэр үйл ажиллагааг хийсэн. Тэгээд тэрний дараа өөрөө өсөө усалсан.